Эрхэм танд Яруу найрагч Баатар Чулууны оршихуйн чимээгүй нислэг шүлгийн цомог хүрч байна. Юу ч үгүй байсан хайр байхад аз жаргалтай. Юугаарч сольшгүй үнтэй бүхэн үнгүй ирдэг. Чимдомтой хувцастайгаа нийлээд амьдрал цогцлоосон чи бидний ээж аавуудын түүх бүхнээс нандин. Эрхэм найрагчийн хэлсэн шиг зүлгэн дээр гэрээ бариад энгийн атлаа эрхэмсэг зүгээр л нэг амьдрах сайхан. Алтаар ор зутгаад дээр нь хөвтлээч урт наслахгүй ахин ирэхгүй хорон мөч бүхнээ хүслээрээ мүдий. Сэтгэл дүүрэн баяр багтал мэдрэхгүй юм бол сэтгүүлийн зураг шиг гой ганган байгаад ч яах ч билээ. 100 саяын үнэтэй төмөр хөлгөн гуниглаж явснаас 100-ийн зайрмаг долоогоод инээж явах нь илүү сайхан. Гэвч зузаан баяны хүүд хайртай гэж худлаа жүжиглснээс хизээнээс мэдэх гудамжны нөгөө л хүү чамд хань болно. Өнгөрсөн хойно нь харамсаж өөрийгөө чи зүхэхгүй тулд өнгө мөнгөнд нүдэ живүүлж алдуу зай. Амьдрал гэдэг зуны амралт биш. Эргэх 4 цаг ахиж ирэхгүй энэ л насаа эмтэлж битгий зовоогоорой. Үнэн ч хайраас сайхан бүхэн ундарч үрдийн аз жаргал салхиш гэж хамаа гэлбэнэ. Ирээдүйд ирэх үр чинь хайраас амьлан төрөх ёстой ижи аавынх нь үнэт идлүүд огтхон ч тэдэнд хамаагүй. Мөрөөдөл бүхэн биелэх болтугай. Мөрөөдлийн мөрөн радио 101.5.